За, бид нар үндсэндээ бол үндсэн хуулийн цэцийн дүгнэлт гарч 2025 оны 10 сарын 22-ны өдрийн дүгнэлт гарсан. Мэдээж улсын их хурл хууль дэдлэх гэдэг утгаараа бол энэ дүгнэлтийг бол хүлээж авч байгаа. Энийг бол бүгдээрээ бол мэдж байгаа. Тэгээ би энэ дүгнэлтийн өглөөнөөс хойш бид нар нэгэн зүйлд маргалаа шүү дээ. Энэ дүгнэлт гарсантай холбогдуулаад өнөөдрийн чуулганыг бид нар бас арай ондоогоор хуралдах ёстой гэж бодож байгаа. Өөрөөр хэлбэл 10 сарын 17-ны өдрийн чуулганы хуралдаан эрстэй юу үгүй юу? За, тэр хуралдаанаар хэлэлцсэн бидний асуудлууд, төсөвтэй холбоотой асуудлууд, төсвийн хүрээний мэдээг дэлгэх зүйлүүд чинь үндсэндээ бол хүчингүй болоод байна шүү дээ. Тэгэхээр бид цаашдаа үндсэн хуулиа бол зөрчихгүйн тулд, энэ дүгнэлтийг хүлээж авахын тулд энэ хуралдааныг бол түр завсарлуулах шаардлагатай байна л гэж үзэж байгаа. Энэ би дүгнэлтийг та бүхэнд уншаад танилцуулаад юм. Энэ хамгийн сүүлийн хуудсан дээр, 36 дугаар хуудсан дээр үндсэн хуулийн 66 дугаар зүйлийн 4 дахь хэсэгт хууль, зарлиг, улсын хурал, ерөнхийлөгчийн бусад шийдвэр, түүнчлэн засгийн газрын шийдвэр Монгол улсын олон улсын гэрээ үндсэн хуульд нийцээгүй гэж үндсэн хуулийн цэц шийдвэр гарвал зохих хууль, зарлиг, батламж, шийдвэр хүчингүй болно гэж заасныг хэрэгжүүлэх шаардлагатайг дурдах нь зүйтэй гэсэн байна. Хэрэгжүүлэх шаардлагатай. Энэ юу хийж юм гэхээр цэц бол тогтоол гаргаагүй, дүгнэлт гаргачихсан. Дээрээс нь өнөөдрийн энэ гаргасан тогтоолууд хүчингүй болно гэдгийг улсын их хурл өөрсдөө шийдвэрлээ гэсэн ийм утга агуулж байгаа юм дээр. Өөрөөр хэлбэл хүчингүй болно гэж заасныг хэрэгжүүлэх шаардлагатай гэж байгаа шүү. Улсын их хурл энийг хэрэгжүүлэх шаардлагатай. Нэг. Хоёрдугаарт түрүүн Пүжээ дарга, Пүрэв дарга бас хэлсэн, хурлаа эхлэхэд 17-ны өдрийн хуралдааны ирц маргаантай байгаа. Өөрөөр хэлбэл 17-нд хэлэлцсэн бүх асуудлууд маргаантай болж байгаа. За, дээрээс нь ирцтэй холбоотой асуудал цэц нэг зүйлийг гаргаад тавьчих шиг боллоо. Идэвхтэй үйлдэл, идэвхгүй үйлдэл гэсэн нэг зүйлийг гаргаад тавьчихлаа. Өнөөдөр яг энэ ирцтэй холбоотой өнөөдөр яг идэвхтэй нэм үү, идэвхгүй нэм үү гэдэг асуудал бий болчихлоо. Энэ мэтчилэн нэлээн маргаантай зүйлүүдийг өөрөөр хэлбэл бид нар дээгийнхээ хуулинд цэцэд нэгэнт гарсан шийдвэр байгаа бол энэ шийдвэрийг хэдүүлээ хэрэгжүүлээд дээгийнхээ хуулинд тодорхой хэмжээний өөрчлөлт оруулаад улсын их хурл цаашаагаа зөв зүйтэй, өөрөөр хэлбэл дахин одоо хууль зөрчихгүй байх ийм нөхцөлийг бид нар бий болгох шаардлагатай. Нарийн яриул одоо Пүжээ даргын өнөөдрийн одоо хэд хэдэн дэг зөрччихлөө. Улсын их хурлын дэгийн тухай хуулийн хуралдааны тов дараалал тогтоох баримтлах журмын, өөрөөр хэлбэл одоо дэгийн тухай хуулийн 6 дугаар зүйлийн хэд хэдэн заалтыг өнөөдөр Пүжээ дарга маань зөрччихлөө. Пүрэвдорж дарга зөрччихлөө. Нэг. Хоёрдугаарт энэтэй холбоотой магадгүй цэцэд өгөх асуудлууд санал чи яригдж байгаа. Түрүүн Пүжээ дарга өөрөө хэлсэн шүү дээ. Энэ асуудлуудыг хойшлуулвал яасан бэ гэсэн горимын санал гаргасан. За, мэдэхгүй одоо яагаад болчих горимын саналыг хүлээлгэлгүй тэгээ буцаад дахиад цааш явчихж байгаа. Тэгэхээр Пүжээ Пүрэвдорж дарга бол үндсэндээ бол бас дэг зөрчөөд байгаа гэдгийг бол мэдж байна. Өнөөдөр энэ хуралдааныг Пүрэвдорж дарга удирдах эрх зүйн орчин бүрдээгүй. Тогтоол байхгүй. Энэ тогтоол одоо Булгантуяа дарга дээр байж байгаа. Тэгэхээр энийг бид нар засаад цаашаа явах ёстой шүү дээ. Өөрөөр хэлбэл Пүрэвдорж даргад дахин одоо Булгантуяа дарга шиг. За, үгэлээ. За.